За guys, дараагийн бичлэгээр Тэгээд энэ удаагийн бичлэгээр би нөгөө Net Fun руу дахин нэг орж бичлэг хийх гэж байна. Yeah. Миний хол байгаа чинь нэг аймар сонин сонсогдоод байгаа юм шиг санагдаад байна. Yeah, тэгээд энэ удаагийн бичлэгээр би ингээд Net Fun-ы нөгөө нэг өмнөхдөр чадаагүй I am not a robot гээд энийг үзэх гэж байна. Yeah, wait. I am not a robot. Тэгээд би энэ хамгийн эхнийхийг нь чадахгүйсэн шүү дээ. Тэгээд хамгийн эхнийхийг нь ингээд зүгээр энийг ингээд нөгөө нэг хорлоо гээд YouTuber байдаг шүү дээ. Тэрнээс харсан чинь зүгээр энэ дээрхийг л унших хэрэгтэй байсан юм билээ. Тэр нь зүгээр stop ингээд тэгэхээр stop-ыг нь дараа болоо. Үнэн тестний. Энд юу байна? Энд юу юм байгаа мó? What the hell? Аа, одоо босч байна. N F N F N C G S тэгээд D. Аа, биш яат би энийг нь жижигээр бичиж. За одоо бол болцоо. За engine table. Айё, вэё, энийг хардаа чад, энийг хардаа энэ та нарт яг юу шиг санагдаж юм шиг. За тэр яг уу. За одоо за engine table гэхэр чинь энэ ногоонд орно. Энэ орно. Энэ орно, энэ орно. За энэ орно. Биш үү? За энэ хайсан ногоон юм бол энднээс өөр ногоо байхгүй нь тий. Эсвэл engine table бишийг нь яах юм болов уу? Engine table биш. Энэ яг юу юм бол? Өө бэнд. Энэ яг юу юм бол? За мэдэхгүй ямар ч байсан ингэж үзье. За энэ фүү ингэж босохгүй байгаа юм. Тэгэнгүүт за бас болохгүй байна. Банан орох юм болов уу? А эсвэл энэ орохгүй юм болов уу? Авокадо жимсэндээ орох юм болов уу? А зөв биш. What? А одоо зөв болж байна. Энэ зөв буруу юу? Одоо зөв болж байна. Зөв болсон. Бас болсон. Болсон. За байж ихсэд энийг болгох юм. За босчих шиг болсон тий. Болоогүй гэж бодож байна. Энэ голынх нь эргэж мэрэгд юм уу? Аа тийм шүү дээ. Тик аа. За тэгвэл мэ биш яа. А? Бандаж. За. За ингэсэ. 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 Easy bro. Easy. Stop sign and stop stop. За эндээс одоо олох юм шиг байна да. Аа. Guys тэгээд лайк болон sub аа дараад өгөөрэй. Би ёо 200 sub хүрсэн чинь аа ингээд 200 sub хүрсэн ч гэсэн 199 рүү 198 sub буугаа тэгээд буцаад 199 болсон. Тэгээд одоо нэг 200 гаруй sub тай YouTuber бас болмоорсон шүү дээ. Би бас YouTuber шүү дээ чад. Битгий unsub хийгээд байс та. Stop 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 stop. Энэ stop, тэгээд C нь and bike гэдэг үгнүүд нь тустай байгаа юм та. За, ядаж bike-ийг нь хэлье. Bike. Bike энд ер нь ганцхан би өсөв байгаа юм биш үү? Ганц байгаа нь энэ юм биш үү? А, энэ шүү дээ. Аа, олцсон. Эднэрээс нэг нь олсон юм уу? Үгүй. Stop гэдэг нь хаана вэ? Stop S үсэг S үсэг. Stop T O P. Уус нь энэ ингээд байгаа юм чинь тооцохгүй бах тий. Тооцохгүй хаа. Өөр S үсэг байна уу? Stop, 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 stop. Stop гэдэг үг алга байна тий. Аяа. Тэгвэл өөрийгөө жоохон яац тийм үү? Өөрийгөө жоохон юу гэдэг билээ? Би бүр мартсан байна. Хорсоо. Энэ хорсоо ах бүр sub авахын төлөө бүр зүтгэж байгаа. Яа. Пэ 7 хоногийн өмнө бол 30 хэдэн sub тай тэгсэн ч одоо бүр 61 к хүрсэн шүү дээ. За, I'm not Энэ биш юм бол. руу ороод тэгээ дууг нь юм уу? болохгүй. Хөдийн төмс юм уу? За. Окей, за, ойлгомжтой. Заавал хожтой тоглох юм уу? Яа, easy. What? Энэ бүр шал өөр юм тоглож шүү дээ. Яа, easy. Мөө. Oh, this is reaction. Verify. Nice. Wild dog гол гинэ. Аа, би олцоо. Йоо. Чивауатай юуг сонгох гинэ? Май болцсон. Traffic sign май. What the fuck? Йоо. Ээж та энийг яах юм бол? Bike. Буту буту бүтэб за мэдэхгүй. D T V T T T T Фре Т Р Rich гэдэг V T T C T T K N O M C A I E M R G O P O P гэдэг үг байна. Stop. Уул нь энэ хоёрт нь E S T байсан бол уул нь боллоо шүү дээ ингээд. Энэ Т үсэг юм болов уу? Одоо G үсэг гэж харагдаж байна. Яг тэр миний утас голоороо зураас тэгш. И G C G P V S A R T V U T R N I don't know T Q P T P B R L. Одоо энийг ер нь бас хуцаа юм байна уу? Side side. Side энэ юу юм бэ? Одоо нээрээ энийг чи яаж чадаагүй шүү дээ. Аа, size энэ ямар гоё юм. Энэ юу вэ? Moxin Shield. Яа, энэ нэртэй байсаар амтнаа. Энэ нэртэй байсаар амтаа. Энэ пүй цохноос ийм жижигхэн гэж юу? Тэгэхээр пүй бараг хөлийнх нь хурууны хумс шиг жижигхэн юм биш. Цохны чинь яг үнэндээ энэ юм байсан шүү дээ энэ. Би өмнө нь энэ гэж боддог байсан чинь цагаан. За, дараа нь эрвээхэй Western Blue. Энэ тэнгэр их шүү дээ. За, орсон юм. За, би. Bumblebee. А what the ямар заасан ч гэдэг юм алсаас. За, энэ бас хам хорхой жижиг юм хтай амар байсараа. Энэ хэсгийн хамгийн жижигхэн шувуу байна. Хулган. Хэсгийн хамгийн жижигхэн шувуу хулган шиг юм уу? Хажууд нь тэгсэн чинь ийм хорхой байж идэх ш. Я, тэгэхээр энийг бас ингээд нисэж байхад ингээд ямар нэгэн энэ жишээ нь нэг хамгийн жижигхэн шувуу муутай андуурж магадгүй юм байна те. Энэ чинь нисдэг юм биш шүү дээ. What? Энэ чинь юу юм бол? Энэ чинь бас нэг туулайны төрөл байх те. Yeah. Та таран туулаа. Энэ I don't know, ямар нэгэн загас байна. Brain. За, энэ бас жинхэнэ butterfly, банан. Йоо, энд банан юу хийж байгаа юм бэ? Йоо. За, frog. Frog лава юм та. Мяу. Мега хорн, энэ чинь нөгөө нэг сом байна. Сон yeah. Аавал. Пэ! А, нээрээ би энийг чинь харж ирсэн шүү дээ. Нэг удаа би ингээд цонхоор харж идэв байхгүй юу? Ингээд балконыхоо цонхоор тэгсэн чинь яг тэр балконы цонхын тэр нэг хажууд яг тэр шилэн дээр нэг аймар том сом байсан. Гэхдээ шар өнгөтэй. А, гэхдээ арайч ийм аймар муур шиг том бол биш ээ. Гэхдээ ер нь нэлээн том байсан шүү. Ер нь бол нэг уртаараа бараг 15 см бол бараг байсан. Yeah. Тэгээд далавч нь ч гэсэн аймар том. Тэгээд бүр нисэж байгаа сонсогдож масагдаад аймар байсаар. Тэгээд би тэр үед ахыгаа дуудсан чинь манайх ирсэндээ ясааны алуураар цогцсон шүү дээ. За, тэрийг яриад яах вэ? Гэхдээ энэ арай чинь аавс шиг том байгаагүй. Э могоо энэ кобра байна. Кобра гэж. За, энэ I don't know, dog, капибара ийм том юм уу? Би капибараг муур шиг л юм жижиг амьтан гэж бодсон шүү дээ. За, энэ I don't know, энэ нэг сонин аймар хатгадаг хавч байсан. Би гадаад явж байхдаа идэж үзсэн. Бүр ингээд барьж босохгүй, заавал ингээд ямар нэг юм, ямар нэгэн төмөр юмар салгахгүй бол энэ чинь бүр барьж болдоггүй юм билээ. Бүр гар аймар хатаад цоосчих гэдэг шин. За, орангутан, пингвин. What the hell, энэ ямар заваан сэжигэн вэ? Артивара гэж. Би яг нэг аймар урт нэг сонин боорчог байдаг штэ. Нэг аймар урт нэг хатаачихсан нэг тийм боорцог байдаг штэ. Тэгээд тэрэн шиг тийм бүдүүнтэй нэг тийм 60 өст бол харж ирсэн. Гэхдээ тэр 60 биш, бараг 120 ч байж магадгүй, бараг 250 ч байж магадгүй. Нэг талдаа 220. Ер нь бол тиймийг харж ирсэн. Гэхдээ нөө бүр дээр үед бол байсан байж магадгүй. За, окей, tiger, bear, grizzly bear гэж шүү дээ. Энэ юу вэ? Армадилло юу? Глиподон. За, дээр үеийн хүн байна. Пүү, энэ чинь тэгэхээр мангар том юм биш үү? Grizzly bear. Тэгэхээр энэ ер нь бол нэлээд том юм байна. What is this? Giant bear with sponge. Sponge гэдэг чинь юу лээ? Sponge гэдэг чинь нөгөө нэг аяга угаадаг юу штэ. Гэхдээ ийм sponge гэхээр бодог, за мэдэхгүй юм. За, энэ ostrich, энэ ostrich чинь ostrich чинь за мэдэхгүй, монголоор орчиж. За, Titanoboa гэдэг ийм нэг дэлхийн хамгийн том байгаа. Yeah. Titanoboa. Бэ, базар байна. Энэ чинь бүр 58 миллион ч юм уу. За, мэдэхгүй. What the hell, энэ яадаг чон вэ? За, тэр яг за Shark, Great White Shark. Jellyfish байна. Mammoth. Woolly mammoth. Yeah.